Минь эмээ бид хоёр блэнд хийж байна. Ялцгаая. Тэгээ шоколадаар аав ингээд гадуурх ингээд бүргэцээ. Smile-тай. Smile хийсэн. Хийсэн. Тэгээ хийсэн юм байна. Туулай. Гацуур модоо. Дахиад нэг хийсэн. За. Долоон шар. За, нэг хэвэнд долоо. За, одоо энэний гадуураар ингээд халуун шоколадаар ингээд За, одоо надад шоколадаар нэрээ хийж байгаа. За. Дараагийн асуулт шүү дээ. Ингээд ийм гоё болсон байна. Яа халцгаая. Халуун байна. Эмээ бид хоёр энийг орой хийсэн юм уу? Өнөөдөр орой хийгээл. Хоолоо эрт хийж идсэн учраас. Хоолоо эрт хийсэн учраас энийг хийсэн. Энэ Яг таарсан. жоохон байгаа нэ. Тэгээ одоо энэ энийг шалгаа таарах гэдэг байна. Тааруул. Яна туулаа гэсэн аймар бага шүү дээ. Энэ яг энэ шалгаад таарч байгаа учраас. За. Таарна. За. Аа, тийм байна. За, ингээд. Яг гадуурх ингээд шоколадаар ингээд Шоколадаар түрхсэн ч болно тий. Тэгээ шоколад түрхэхгүй ч болно. Халуунаар идвэл бас гоё юм. Тэгээд бид нар набороор ингээд халуун дээр ингээд тавиад тавьсан байгаа. Зарим шоколадгүйгээр бас хийсэн. Зарим нь шоколадгүй. Smile. За, ингээд хөөцөө. За, ингээд манайх дууссан да. Хэдэн удаа хэдхэн ингэж яаж минут тавина. 10 минут тавьсан. За, энийг залгаад. За, нэг иймэрхүү, түр баяртай. За, түр баяртай.